Байцгаана уу? За, Оюунлэг төвийн Чимдээ байна. За, бидний ирээдүй болсон хүүхдүүдийн маань амьдрал гэрэл гэгээтэй аз жаргалтай сайн сайхан байх ёстой гэдэгт би итгэдэг. За, үүнтэй ч холбоотойгоор Оюунлэг төв боловсролын агентлаг нийгмийн хариуцлагынхаа хүрээнд мөн түнчлэн өөрийнхөө хувь хүн талаас за Magic Donor гэсэн энэ одоо лантан дохио байгууллагын арга хэмжээнд идэвхтэй оролцогч нэгэн байна. За, ер нь бол бид нар ирээдүйдээ сайн сайхан нийгмийг төлөвшүүлж сайн сайхан зүйлийг авчрахын тулд бид нар өнөөдөр гар бие оролцож өөрсдийнхөө чадах чинээгээрээ те өөрсдийнхөө байж болох хэмжээгээрээ өгөх нь хамгийн чухал зүйл гэж би бодож байна. Энэ Magic Donors гэдэг энэ одоо арга хэмжээнд оролцоод мөн Лантун дохио гэдэг энэ төрийн бус байгууллагатай харилцаж байгаагийн хамгийн гол шалтгаан маань энэ байгууллага маань хамгийн сайхан үнэт зүйл яг бид нарт харагдахуйц арга хэмжээг хүүхдүүдийн төлөө явуулдаг учраас би бол энэ багийнханд маш их баяртай байдаг. Тийм ч учраас би энэ багийг сонгон эндхийн донор болсондоо маш их баяртай байдаг. За, тэгээд энэхүү одоо шинэ одоо донор авах үйл ажиллагаа маань явагдаж байгаа юм байна. Тэгэхээр хүн болгон 10 10 дахьгүй 5 5 дахьгүй тэ донор хийгээд нэг ч гэсэн хүүхдийнхээ гэрэлт ирээдүй боловсролынх нь төлөө та бүхэн чадах чинээгээрээ тасалцгаагаарай гэж хүсье. За, баярлалаа. Баяртай.